За guys. Өө. Роналд энэ ямар болсон болоо? Наа чи нөө Эмбали. Эмбали гэж үү. Роналдо үлдээрээ, Роналдо үлдээрээ, Роналдо үлдээрээ. Гэхдээ Роналдо хасагдсан гэсэн хөөрхий. Уул хасагдаагүй байсан бол гоё яахгүй. Мөн ядаргаатай ямар юм бэ лээ. <gasps> Дахиад үгүй. Аа, дахиад энэ үлдчихлээ штэ. Дахиад одоо шууд Роналдо эхнийх хоёр хасагдчихлаа. Месси бол биш шүү. Би бол гэж. Үгүй. Энэ юм сардчих. Наа чи ёстой үгүй. Дахиад. Дахиад Роналдо эхнийхээсээ хасагдчихлаа. Гэхдээ Месси хасагдсан бол. Ай ай ай. Дахиад үзнэ. Ее би чамайг ална даа. Би чи на бөмбөгийг чинь хагал ална даа. Би Роналдо үлдэхэд дахин дахин тэгээд No. Харсан гээд Роналдо ингээд ингэсний одоо бүр ингэ явчихлаа. Ингээд ингээд дахиад болохгүй юм байна л. За 3 минутыг болсон болохоор одоо 2 минут өнгөрлөө. Йоо, энэ амар зөө. Зөө зөө. Тэгээд дараагийнхаа бичлэгээр Роналдо.